интернет эмзэг мобайл аппликейшнтэй болсоо. Та интернет мобайл аппликейшнийг гар утсанда татаж суулгаснаар эмнэлгийн оператортой холбогдох шаардлагагүйгээр үзлэх шинжилгээний цаг авах, шинжилгээний хариугаа авах, үзлэгийн түүх харах, төлбөр тооцоо хийх, эрүүл мэндийн хамгийн сүүлийн үеийн мэдээ мэдээлэл зөвлөгөө зэргийг тогтмол авах боломжтой. Та аппликейшнаа Play Store болон App Store-оос интернет гэж хайн татаж аваарай. Эрүүл мэндийн үйлчилгээг тасралтгүй, хязгааргүй 24 цаг 365 хоног.